해서 하였었네. 제가 말해. 다 스펠링이 무슨 마스터식 됐었거든. 암들리 ирэхээр хар газрыг зорихт нь үр хүүхдүүдтэйгээ үлдэж хоцорсон цоонгүй үрсийн нэг нь бий билээ. Та сайн явж ирсэн үү? Гэтэл ууртай гэгч над руу хашаажлаа. Итгэхийн хуцаад байж. Сонсоод байсан чинь таагүй олон юм хуцах нэ. Хүүхдэр бантан хэл гэж энэ тэр. Ямар даврсан хэрэг чинь бэ? Алиг босч усаасан дороод наад өнөрт тандар чинь най алга. Засанд бас орох юм уу? Одоо зум болж байна. Цас байхгүй гэлээ. Наад хэлхээдээ хэдийн ясыг чинь жирэгчхэн шүү. Өдөр яхаа. За за за. Орло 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 гэж. Ор. Одоо ор. Тэг яа тэг тэг. Яах гээд янз үзээд байдггүй л үеч чинь. Хэлсэн ёсоор би ариун цэврийг сахиуллаа. Толгой тарих хэч сэргээд сайхан болов. Хөргөгчөн дотор өчигдрийн арих бүтэн шаху харагдлаа. Хүний хариулан бааж нэг сайн татаж явлаа. Хар хөлс асгарад жигтэй. Ингэж нэг жинхэнэ утгаараа бием нь тавирлаа. Том өрөөлөө алхах замд эгч гарч ирсэн. Нуруу луу тас хитлэн алгадлаа. Яа л да би яас юм бэ? Гэж чангаар хэллээ. Яадгийн чамаг зодмор санагдаад өвчтө юм уу та чинь? Юу гинэ чи чинь? Өвдөж байна эгчээ. Ингэж хоолом нь айдж цаашаалгалаа. Том өрөөнд жаав сууж байгаад уцаад галзуу хүний өрөөнд ороод өнөө хөшөлтэй зүйлээс айгаллаа. Яг уухийн даваан тэр сүүнээс нэг зүйл хазаж буй мэт аимшигтай өвдөж байлаа. Эргээд хардл эгч маань хөмхийгээ зүүн ардмын зогсож байх нь тэр. Арын хүн амтэнд уулзах ажил байна гэд байхад үгснээ хийгээд над шавхруугаар сахиад байт юм хинэн урслаа. Эгчийн намайг загнах бүрт охин минь биднийг шоолж инех нь тэр. Ястоо нэг бахан хансан шинжтэй. Үүд нилээд хэлбэх үед эгч маань намайг охины хөрөнгөс дуудлаа. Өдрөө нааша хүрээд ирдэ. За эгч одоо очлоо. Чамд жаах юм авчирсан юм аа гэд аяны богцоон задлаа. Утал замс гэд цөөнгүй зүйлс надад өгөрлөө. Хамгийн сүүлд нь хар уутаар ороож бетүү скотчор ороосон нэгэн хайрцагтай зүйл өгөлөө. Би ч яран задлаж үзлээ. Нилээд хуучны ид бололтой удаан хадгалсны цаасны өнөр хангалж байлаа. Дотор нь байсан зүйлийг хараад нөлмисмэн цэлэлцэн зүрхмийн хүчтэй логшихан дэр. Энэ зүйл бол миний цагтаа зүүдмэдэж ховор харж байсан. Уйлж дуулаадч надад ирээгүй. Насан багын минь. Мөрхөлдлөсөн газ 13 чайка зөврийн машины тоглоомын хөлбөр байлаа. Уг нь бол үзүүлэнгийн зориулалттай юм л да. Харин ийм машинтай болохыг л хүсдэг бай. Би баярлсандан газар мүлхэж тэр машинаар төрж тоглолоо. Энийг харсан эгч маань хүүе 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 мэдрэлээ. Хүүхд айлглаа бол хөөе. Хөөе болооч. Эгч миний баярлсныг хараад ийм ярьлаа. Чи дөрөвтэй билүү тав настай байсан байхад хажуу барьны тодод яг ийм машин байдаг байсан. Тэр машиныг нь та хоёр улаа залдаад бөөм үйл амайл. Би яахаа мэдэхгүй зогсож байтал тодогийн ах нь гэж надаас том биетэй ах гарч ирсэн ээ. Чамааг зохиж унагснаа тэр машиныг дүүдэн өгсөн. Би өрөөж жаахан хөөгд байсан болохоор яахан мэдвэхгүй чамайг хөдлөөд гэрлөөг орсон да. Чи санд өө. Эгч минь.
том болоод яг ийм машин авч өгнө. За. Гэж аргадж үзлээ. Чи ерөөсөө ойлгохоо байсан. Сүүлдээ зодож үзээд яаж ийж байгааг хэлгээртэй боллоо. Тэр үед л өөртөө том болоод дүүдээ энэ машиныг заавал авч өгнө гэж амлаж хэллээ. Манайх гэж айл тэр үед уширгүй борогдуу амьдралтай биш ч тэдний шиг аав ээж нь гадагшаа ойр орхон явдаг бусдаас илүү юмтай аль байсан үед наад нэг машиныг ч олох гэж эхэл юм болсон. Уг нь үнэн их үнэтэй биш ч хайж олох явдал суудлын зардал нь жаахан ахиурсан. Хитрхи оройтж өгсөн бол их чиг хөвчлээ. Ихтэй би хэлсэн амандаа хүрлээ шүү. Бэ өглөөнөөс хойш их чигийн уурлуулж байгаа нь маань дургүйтийн биш эрхлэж байгаа минь энэ шүү дээ. Баярлсандаа их чинхэн зүүн мөрөнд нүрээ нааж нэгшин ойлон ингэлээ. Тэнт маш их баярлаа. Та оройтойгүй гол нь та хэлсэн амдаа хүрээд олсон байх шүү дээ. Одоо наад машинаа тодоо бас ахиад үзүүлээ дээ. Чааваста. Тодогийн ах бид юуны чинь энэ машин бид хоёртойгоо баг. Юу болов? Ингээд асуухад нь би өндийн босож сонхоор ширтлээ. Энэ тэр хардаа ихчээ. Тэр гэж айлыг гэж ихч гайхширв. Энэ тэр шонгийн модны хажууд дафри шиг унаада тавхиада ташуур өгөөд байгаа нөхрийг харж байна. За. Тэр чинь тодогийн ах онцоо. Ээ, бурхан минь гэж. Яаж байгаа тийм болчихсан юм бэ? Согтхороо наадах чинь авир муутай. Өөртөн бас мудаг онцоо гэд нэр өгчихсөн. Нэг хүүхний хүчиндээ дараана тэр хүүхнийхээ аавд нь үхэхээс наахур болтлон зодуулаад жоох мангар дуусан юм байлээ. Бас алдагнаж байж бас хитэн залуу хүүхдүүдэд тэрүүлсэн. Дээрээс нь уухад уртай. Архины цагаан солио залгаад сүлсэн цавраад л одоо наадах чинь бүр утга алдсан та. Одоо харин иймэрхүү л хүн явж байна та. Гэж инээтэн барьж хэлхийд ээгч. Хөдрөөвэ. Чич гэсэн наад архиа болиороо. Би хаа ч дийлэхгүй шүү. Ингиж байж өвдөж хавдах юм бол яах вэ чи? Нөгөө муу хоёрыг нь бодооч. Эхийг нь бас бодооч. Намааг бас яа гэсэн хүн бэ? Үр хүүхдүүд чинь жаахан байна. Нөгөө муу хоёр гэдэг нь бед хоёрын дундах ах ихч хоёр маань яв. Аав ээж хоёр маань хоёр тишэн болоход тэр хоёр аавыг дагаж явсан юм. Тэдэнтэй хаана ил холбоо? Яг дээ бидний юм бодвол тэр хоёр маань мал хөө хөрөнгөчнийтэй сайн л яваа хүмүүс. Би ихчтэй хин хэллээ. Одоо би дахиж хизээч уухгүй. Гэвэл шал хутлаа болсон. Зүгээр л уухгүй гэж ихчтэй би амтангаруу өглөө. Цагинч нилээд орой болож ээ. Нөгөө айхтар нууцлаг ажил хэргийн уулзалтынхан цагинч боллоо. Харин надад олигтой ажил хэргийн уулзалтанд өмсөх хутс байсан. Би санаагаар унаж эгчэд хэллээ. Эгчээ. Би өнөөдөр худлаа юм шиг байна. Олигтой өмсөх хуудас жалга. Ямар биеийн тамирын хуудас жинс хүнсэлтэй юм шиг гэлээ. Эгч хариуд нь. Ойрхон хуудасны дэлгүүр юу вэ? Яах гис юм бэ эгчээ? Хэрэггүй. Юу яриад байгаа бэ? Хит хонгийн өмөр сэлээ хэцтэй би чамд. Бидний яриг сонссон охин маань аваа. Славагийн өрөөнд үзэлдэ гэж орсон. Хэлсэн ёсоор нь очиж үзэхэд үнэхээр албаны болон арай нэг өнгөтэй хувцснууд маань байлаа. Хөөргөдөө охин үртэй хүн гэдэг чинь ямар сайхан билээ. Ойрхон хувцсны дэлгүүр юу вэ? Яах гис юм бэ эгч? Хэрэггүй. Юу яриад байгаа бэ? Хит хонгийн өмөр сэлээ хэцтэй би чамд. Бидний яриг сонссон охин маань аваа. Славагийн өрөөнд үзэлдэ гэж уурсан. Хэлсэн ёсоор нь очиж үзэхэд үнэхээр албаны болон арай нэг өнгөтэй хувцснууд маань байлаа.
Хөр хідөө охин үртэй хүн гэдэг чинь ямар сайхан билээ. Миний ухаад ухамтад байсан шүүгэнд миний арих бол ажилдаа хүмсдэг хувцснууд маань байж л дээ. Охны миний энэ байдал яг эгчийн минь төрөх яг юм шүү. Уртаа аж дайчим шиг мөртлөө хүн чанар нь хинээс тод ухгүй дүүрэн бэлхэн билээ. Би нэг хараад нэг зүйлийг ойлгов. Хүүхдийг өсөхгүй л даруулахгүй бас айлгаж ичихгүй л бол хүчрхээл биш гэж бодож байсан ба буруу байжээ. Хүүхдэд хайр инхрэл хэрэгтэй байдгийн байх шүү дээ. Хөөе. Арамсаа хурлаач гэж ихч дахин хашгичлаа. За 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 одоохоо өгчээ гэж санд чин хариулсан ч хормын зүр чимлэгэн болж хойрлаа. Гархын алдад охин маань бас хуцлаж байх юм. Үгүй миний охин хаа хөрөх нь вэ гэж асуухад тэр ихч рүү ширтлээ. Ихч хариуд нь надад ханд. Полина надад хань уулаад цуг явж байгаа. Би баг зэрэг гайхсан ч зөвшөөрлөө. Очих газраан ирээд бид гурав хориод нүцүүлээ. Би дэслгүй гарч агаар жаалан сонлоо. Сайн дайч биш. Шартталт минь арай л арилаагүй байсан юм. Ягаад ч юм мэдэхгүй би яран өнөө хоёр луган орлоо. Гэвч яриад байсан үн нь ирсэн бололтой. Жохом ганган нэг бүсгүй сууж байх нь тэр. Эгч маань үндийн босож биднийг танилцууллаа. Энэ сайхан бүсгүйг Энхма гэдэг. Бид хоёр нэлээд хэдэн жилийн өмнө Варшавд хамт ажиллаж байгаа юм. Ажилсаг хөдөлмөрч хүн чанартай их сайхан хүүхэн шүү. Харин энэ матар бол чамд ирээд байсан миний дүү хүдрээ. Харин энэ хөөхөн гүнж бол тэрний охин Полина. Та хоёр бараг бие биенээ таних байхаа гэхэд охин маань тэр бүс хүрүү харж мишээлээ. Бид цахиалган өгж чаалаа ярилцлаа. Ярен дундаас нь охин хүү хоёртой гэдгийг нь мэдэж явлаа. Уй уй тэд ирсэн нутгийнхаа хэлээр над руу жогтоо гэгч нь харж яриад байх юм. Гэнтэн эгч цаг руугаа харан ухсхийн хэлээ. Яна миний явах ус юм байна. Али Полино миний охин хоёлоо ажиллаа бодноо. Наад хоёр чинь жаахан сууж байгаад харин ээ гэхэд. За за тэгье хинээ. Охин нь эгчийг дагаж одлоо. Ер нь яг юу болоод байгааг би сая л мэн ойлголоо. Мэдээж энэ сайхан үе тэнгийн бүсгүйг надтай танилцуулах байж. Харсатам үнэхээр сайхан бүсгүй байлаа. Надаас ганц л дүүч гисэн. Тийм дэхийн аргагүй овор багтай байла. Бид хоёр нүлээд ярилцлаа. Цаг үеийн байдал хүүхэд насныхаа дурсамж гэхэд ярэ нүлээд халуун ботно боллоо. Тэр бүсгүй надад итгэж өнгөрсөн амьдралаа ярьж эхэлсэн. Би хар нялх 16-ах настай таан гэр бүлийнхнийхэн шахалтаар өөрөөсөө олон насаар ах хүний мэдлэлд очисан юм. Яг үнте цаг үе ороо босгоо яривхтэй он жилүүд байсан гэдгийг чи сайн мэдж байгаа байха. Тэр хүний дагаж харин утхийг зөрөөд эхний хэдэн жилүүдэд сайхан байл. Нөхөр маань хаа нэг зочмог ууртай бас хартай уу юу надад гар хүрж хүлчүүр гэдэг ч гэлээ. Хар газрын соёл хөгжлийг үлэж мөнгө төгрөгөөр гажигдахгүй. Өөр хүүхдүүд маань ч ойрхон жилийн зайтай төрж жинхэнэ төгс төгөлдөр амьдралыг үзэж байла. Гэтэл сүүлийн хэдэн жилүүдэд нөхрийн маань ааш хэрэгээс хэтэрж эхэлсэн юм. Ууг нь ойшурж гар хүрэх юм ч бас ойртсон. Гадуур өөр бүсгүйчүүдтэй уулзаж үнэхээр надад хэцүү боллоо. Удалгүй бяцхан охин маань Австрали явах болж сансандаа хүрээд явсан. Тэр өдрөөс хойш нөхөр ямар ч айх эмээх зүйлгүй болж амьдрал маань үнэхээр аимшигтай болж хувирсан. Тэр нэг өдөр эрдүүл нэг өдөр байлаа. Нөхөр маань уудагаран ууж нөгөө агсардагаран агсарч намайг зодож өгсөн. Нос нойлмсэнтэй холилдж байтал хүү маань гинт өрнөс гарч ирээд намаа хөмөрөд аавтайхан барьсэлдэж явлаа. Хүү маань чөлөөд бүхөр гэжэлдэг болоод ч тэрүү 50 нас гарсан ааваасан хүч хөдөлгөөнөөр яалтч өгөө хэлээ байсан. Би яхаа мэдрэхгүй тэмдэн байтал цаг танаар ороод ирлээ.
хүүгийн маань хилний мэдлэгч бас чамгүй сайн юм аа. Надад согтуу хүнээ хурдан аваад яв. Ээжийг алах гэж байхад нь би аргагүй хамгаалалт хийж тогтоож байсан юм гэж тэдэнд хэл. Нөхрийг маань цагдаа нар гавлаад гарах үед хүү маань шар сэмчилсэн хөгшин банд минь. Миний ээжийн биед дахиад хүргэл амьтаа чинь ирэн шүү гүлэг минь. Миний ээжийн зүү эсвэл буруу нь хамаагүй. Би ээжийн хэл хүү байх болон сайн уу лалар минь гэлээ. Нөхрийг маань уг их хэлхийн завдлагүй цаг танараа гарч одсон юм. Хэд өнөөгийн дараа би ажлаасаа буугаад гэртийн харих үед нөхөр төгөн орсны хүүдэн таарлаа. Үзийн ядалтантай шатсан харцаар намайг ширт. Араас минь даган гэрт орж ирл. Хүүгийн маань яг бэлтгэлийн цаг болохоор би яантаа л гэж бодож байлаа. Эцэг хүү хоёрыг хооронд нь зодолдуулах сайхан байна уу чамд? Мөнх чи минь гэж хэлээд намайг үстэж дараад нүдэж эхлэхин тэр. Тэж сурсанараа нүрээн толгой хол хамгаалан хэвтлээ. Кэнэт хэн ховцсны шүүгээс хүүмэн гарч ирлээ. Гольфийн зөхүүрээр аавыгаа нүдэж харах нь тэр. Ямар онгроо шээс вэ? Ээжэд минь гар хөрвөл амтай чинь ярин шүү гэж хэлээд байхад юм ойлгодгүй гүлэв үү гэдэл нүдсээр байсан юм.